Сайн байна уу? Намайг Тэмүр гэдэг. Hotpoint брэнд 1903 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байна. Анхны цахилгаан эндүүг үйлдвэрлэж байсан түүхтэй учраас үүнээсээ үүдэн Hotpoint гэж нэрлэж байсан юм аа. Өнөөдрөөс бид албан ёсоор өөрсдийн бүтээгдэхүүнийг Монголын зах зээлд нийлүүлж эхэлснээр дэлхий даяар нийт 170 улсад бүтээгдэхүүнээ нийлүүлж байна. Next Electronics-ийн хувьд хэрэглэгчдэд худалдаа засвар үйлчилгээг хамгийн сайнаар хүргэж чаддаг учраас Hotpoint-ийн бүтээгдэхүүнийг хэрэглэж засвар үйлчилгээ авахдаа Монголын хэрэглэгчид сэтгэл хангалуун байна гэдэгт итгэж байна. За, өнөөдөр манай Next Electronics компани Европын цахилгаан барааны тэргүүлэгч үйлдвэрлэгчдийн нэг Hotpoint компанитай хамтын ажиллагааны гэрээ байгууллаа. Энэхүү гэрээ байгуулагдсанаар Hotpoint брендийн дэвшилтэт технологи бүхий загварын чиг хандлагыг тодорхойлогч загварлаг бараа бүтээгдэхүүнүүдийг худалдан авах боломж нээгдэж байгаа юм аа. Мөн энэхүү бараа бүтээгдэхүүнийг дагалдаад хамгийн шилдэг чанар баталгаад засвар үйлчилгээ албан ёсоор орж ирж байна. Дахиад л хог болгож хаях гэж байгаа юм биш үү? Сайн уу? Дараагийн удаад ингэж муутгаж хаяхгүй байх нэг арга биш үү? Дэвшилтэт технологи бүхий Hotpoint-ийн энэ хөргөгч хүнсний бүтээгдэхүүнийг илүү удаан шинээр нь хадгалж чадна. Тэгэхээр хэрэглээгүй үлдсэн хүнсний бүтээгдэхүүнүүд бүгдээрээ ийм сайхан амттай бүтээл болж болно шүү дээ. Мартагдсан хүнсний бүтээгдэхүүнийг шинээр нь хадгалах арга байна.